Ээжээ, таны бяцхан хүү одоо том хэрэг болсон. Гэхдээ таньдаа би үргэлж ил хараа санагддаг байна. Өнгөрсөн хугацаанд таныгаан жаргахаасаа илүү зовоосон их болов. Хүн өнөөдөр эцгийн голомтоос галаан таслаж, аз жаргалтай нэгэн гэр бүлийн ноён буруу боллоо. Хүн шүүдрийн туслаар цайж анж, ээжтэй барихад зөвхөн нэг шин хураалсан ачийг нь хариулдаг юм гинлээ. Тэгэхээр их хүний ачийг хизээч хариулж чадахгүй юм байна. Ээжээ, хүн таньдаа нэг л зүйлийг амлая. Хүү тань хүний сайн хань, хүүхдийн сайхан аав болж, аз жаргал тань амьдарч, таныгаан баярлуулна гэдгээр амлаж байна. Намрын уул нам бугын урамтхыг сонссоорой. Намайг ухаачхийг үзэх гэж ижийн минь та урт наслаарай. Ээжээ, хүн таньдаа хязгааргүй хайртай. Ихийн хайрыг юутай зүрлэх вэ? Намайг бүдэрч хөнхөд гүйж ирээд туслах, бүдэрсэн газрыг нь зөөлөх гэж шороогн өмсөхөн бол миний л ээж. Тийм ээ, үрийн бүх сэрэгэрэ гэж бурхандан залбирч, хайрын сүм цацлаар үрээ нөмрлөөд өгдөг ичийн. Өвччихвээ гэж сэтгэлийн нэмэж, үсчихвээ гэж санаан зовж, даарчихвээ гэж өмнөөс минь зузаалдаг. Даанч ялхаараа юмдаа гэж зулайг нь өндрөлдөг ихийн харийг юутайч зүйлшгүй. Ээжээ, охин чинь өнөөдөр хүний хань айл гэрийн эзэгтэй болчоод одоо ингээд хөрний ширээний ард суугаад эргээд бодоход би эмэгтэй хүн ээж хүний зовлон жаргалыг ойлгохгүй таныгаа их л зовоодог байж дээ. Ээжээ, охиныхан нууцхан мөрөөдөл юу байсныг та мэдхүү? Би ирээдүйд яг тань шигээ хамгийн үзэсгэлэнтэй, хамгаас сайхан ээж, хамгийн халамжтай, хамгаас түшигтэй хань болохыг мөрөөддөг байсан. Таньдаа барих миний бэлэг гэвэл аз жаргалтай амьдарч байгаагаа харуулх юм шүү ээжээ. Зүүний сүгчөр багтах он чилүүдийн үсгэл зүгээр л дэргэд нь байж харил ичин гэж дуудах болгондоо баярладаг ичил хитэн хүүхдтэй урт насаж ичи охин нь таньдаа хайртай.